Судсан доо. Хатуу болохоор мундуур хоошд байхгүй юу? Тэгэхээр ийм тал юм атгууллаа гэдэг юм хүмүүс. Тэгэхээр бүтэн ячлаа дийлэхгүй. Би ч би энэ зингээр таацдаг. Яа, би энэ зингээр. Цус би бол анх удаага өгч байна. Цус өгөхд бол одоо ямар нэгэн асуудал байхгүй. Тэгээд цусны төв дээр ирээд энэ дээр ирээд өгч тийм байна. Сар болгоны 3-ны өдөр хүнд цусаа бэлгэлэх, амьдрал бэлгэлэх өдөр байд юм байна. Ингээ эрүүл мэндийн хөгжлийн төвийн хамт олон өнөөдөр 5 сарын 3-ны өдөр хамт олноороо цусаа бэлгэлж байна. Хүмүүст ингээд амьдрал бэлгэлж байна тийм ээ. Тэгээд ингээд цаашдаа бол сар болгонд бид нар бас цусаа ингэж бэлэглэе гэж бодож байна.